Ороо мэнд үзэгчдээ нийгмийн хэлэлцүүлэг шууд нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийнхөө дугаараар Хилийн чанад дахь их хэл соёлын дархлааны асуудлаар бид өхөн ярилцах болно. Та бүхэнд ороо мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр бид нар бүхэн гадаад суугаа монголчуудынхаа монгол хүүхдүүдийнхээ боловсролын асуудлаар түлхүү ярилцах болно. Тэгэхээр энэ тал дээр ер нь яам тийм ээ? Яамнаас ямар бодлого барьж, ямар хөтөлбөр хэрэгжүүлж ажиллаж байгаа вэ? Эндээс яриагаа эхлэе. За дэлхийн ертөнцид даяарчлагдж байгаа энэ цаг үед монголчуудаа маань ч гэсэн дэлхийн өнцөг булан бүрт амьдарч байна. Өнөөдөр 100 гаруй улс оронд 130 гаруй мянган монголчууд амьдарч байгаа гэсэн энэ судалгаа бий. Тэр хүрээндээ Монгол Улсын засгийн газраас боловсролын тухай хууль, монгол хэлний тухай хуулиудад Хилийн чанадад гадаад оронд амьдарч байгаа монгол хүүхдүүдийн их хэл соёлын талаарх энэ бодлогыг нэлээд өргөн хүрээнд авч хэрэгжүүлэх хуулийн заалтуудыг тавьж өгсөн байдаг. Мөн 2016-аас 2022 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бас энэ Хилийн чанадад амьдарч байгаа монгол хүүхдийн их хэл соёлын чиглэлээр сургалтын хөтөлбөр боловсруулах, бас тодорхой арга хэмжээ ажлуудыг зохион байгуулах ийм ажлуудыг төлөвлөсөн явж байдаг. За энэ төлөвлөсөн хууль эрх зүйн орчин болон засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөг хэрэгжүүлэх ажлын хүрээнд боловсрол соёлын спортын яамнаас бас тодорхой ажлуудыг энэ хугацаанд хийж байна. Тухайлбал боловсрол соёлын спортын сайдын тушаалаар Хилийн чанадад амьдарч байгаа монгол хүүхдийн их хэл соёлын сургалтын жишг хөтөлбөрийг өнгөрсөн онд бид баталж гаргасан. Яг монгол хэлний зүйн шинжлэх ухааны үүднээсээ ярих, унших, сонсох, бичих энэ чадваруудад хүүхдүүдээс суралцуулах, тэр нь хэлний бас анхан дунд гүнзгий шатны түвшиндээ ямар байх вэ гэсэн энэ жишгээр бол сургалтын хөтөлбөр бол батлагдаад өнөөдөр хэрэгжүүлэх ажлын түвшинд бол тодорхой ажлууд бол хийгдээд явж байна. За мөн үүний зэрэгцээгээр яг Хилийн чанадад байгаа монгол хүүхдүүдэд энэ хөтөлбөрийг хүргэх үүднээс электрон сурах бичгийг бол боловсруулах ажил бас хийгдээд нэлээд ажлууд нь хомогдоод явж байна. Тэгэхээр хүүхдүүд маань Хилийн чанадад амьдарч байгаа яг монгол хэлээ мэдгүй яг тэр хооронд ажиллаж амьдарч байгаа монголчуудын маань хүүхдүүд энэ жишг хөтөлбөрийн хүрээнд их хэл соёлоо судлахын зэрэгцээ энэ сурах бичгээр бас мөн энэтэй холбоотой Монгол улсын боловсролын салбарт хэрэглэгдэж байгаа бусад сургалтын гарын авлага хэрэглэгдэхүүн бусад материалуудыг бас ашиглах энэ боломжийг бүрдүүлэхийн төлөө бол боловсролын яамнаас ажиллаж байгаа. Энэ хөтөлбөрүүд хязгаарнаас хэрэгжиж эхлэх үү? За үндсэндээ бол сайдын тушаалаар 2017 оны 8 сард бол баталсан байгаа. Тэгээд хэрэгжүүлэх бэлтгэл ажлын хүрээнд бол үндсэндээ тэр сурах бичиг, бусад гарын авлага, багш нарыг бэлтгэх энэ ажлууд бол хийгдээд явж байгаа. Зарим хэсэгт бол энэ хөтөлбөрийн дагуу бас багш нар маань Хилийн чанадад ажиллаж байгаа монгол хэл соёлын сургалтын төвүүд маань хэрэгжүүлээд бол явж байгаа газрууд болж байгаа. Тэгэхээр өнөөдөр студид Швед, Америк нэгдсэн улс, Герман улсад бол ажиллаж амьдардаг те монгол хэлний багшаар ажилладаг хүмүүс бол хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр саяны хоёр хөтөлбөр ярьлаа. Энэ хөтөлбөрүүд ер нь та бүхэн мэдээ судалж үзсэн байгаа тийм ээ. Энэ хөтөлбөрүүд ер нь хөрсөн дээрээ хэрхэн буух вэ? Ер нь бодит байдал дээр ер нь ямар байна? За ер нь бол боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яам, тэгээ боловсролын хүрээлэн, багшийн мэргэжил дэвшлүүлэх институт гэдэг яг боловсролын чиглэлээр ажиллаж байгаа төрийн захиргааны болон бусад байгууллагууд маань багшийнхаа боловсролыг сургууль хүмүүжүүлэх гэдэг юм уу, боловсрол судлалын талаасаа нөгөө талаас бол мэргэжлийн арга зүгээр хангах талаар бол бас тодорхой үйл ажиллагаануудыг хийгээ явж байгаа. Энэ хүрээнд бол бас сургалтын жишг хөтөлбөр гэдэг. Энэ хөтөлбөр нь бол мэдээж Америкийн нэгдсэн улсад, Японд, Солонгост, Швед гэдэг бас янз янзын хэлтэй, янз янзын соёлтой ийм улсуудад сурч байгаа хүүхдүүдэд зориулсан байдлаар ерөнхий хөтөлбөрийг гаргаад хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөр гарснаар бол бид нар бас тодорхой хэмжээгээр бас үнэхээр Монголын боловсролын системд монгол хэлийг заах энэ арга зүй маань яг гадаадд сурч байгаа хүүхдүүдийнхээ орчинд бас тодорхой хэмжээгээр нийцсэн байдлаар аль болох нийцүүлэх тэр чиглэлээр нь бол гарсан бодлогын бичиг баримт учраас бас хэрэгжүүлэхийг л ирэмэлдэж байгаа. Гэхдээ бол гадаад хүүхдүүд маань бас хэлний төвшин өөр тийм ээ янз бүр байгаа учраас бас тодорхой хэмжээгээр бас хүндрэлтэй тал бол бий. Гэхдээ ямар ч байсан бид нар бол юу гэдгийг барих зүйлтэй, харах зүйлтэй тэрнийг бас ямар ч байсан баримтлаад явах зүйлтэй болсон гэдэг нь бол бас дэвшил юм, тийм ээ. Тэгж үзэж байгаа. Нямсрам гүшүүд. Тэгэхээр энэ Хилийн чанад дахь монголчуудын зөвлөлийн маань дэрэгдэх энэ боловсролын хороо маань
яг энэ асуудал дээр яг үнэхээр одоо энэ сурах хүчиг болон хөтөлбөрийн асуудал бол ерөөсөө гадаадд ажиллаж амьдарч байгаа монголчуудаас сургалт үйлчилгээ өгч байгаа байгууллага болгоны маань үндсэн бас их том асуудал байсан. Тэгэхээр энэ хороо маань бас яг энийг 14 оноос ахуулаад анханасаа энэ асуудал дээр бол нэлээ бас гүнзгий асуудал гэдэг бол тавьж явсан. Тэгэхээр төр засаг маань ч гэсэндээ манай боловсролын яам маань ингээд тодорхой хэмжээний бусад одоо мөрөжлөлтнүүдтэйгээ хамтраж ингэж энэ жил бид нар ингээд жишг юутай өөрийн гэсэн хөтөлбөртэй болоод тэгээд захим сурах хүчтэй болсон явдал маань туйл их талархаж байгаа. Тэгээ одоогоор бол яг хөтөлбөр маань хэрэгжээд явж байгаа захим сурах хүчийг яг бидний гар дээр одоохондоо ирж амжаагүй байна. А тэгвэл мэдээж энэ захим сурах хүчгийг одоо үнэлэх одоо бид нар хэрхэн хэрэгжүүлэх үү тийм ээ туршиж үзэх за мөн одоо хэлэн чанад үйл ажиллагаа явуулж байгаа багш нарыгаа сургах гэх мэтчлэн энэ одоо сургалтын үйл ажиллагаанд явагдсан. Тэгээд одоо бүхэл гадаад үйл ажиллагаа явж одоо ер нь бол боловсролын орон дээр албан ёсоор бүртгэлтэй байгаа гадаад үйл ажиллагаа явуулж байгаа 52 сургалтын байгууллагууд байна. За энэ маань нийтдээ 17 оронд байж байна. Тэгэхээр энэ одоо бүх боловсролын сургалтын байгууллагууд маань хүрэгдсэн. Тэгээ бас энэ дээрээ саналуудаа аваад саналуудаа угаасаа одоо хөтөлбөр боловсруулалтаас хавлаа санал өгчээсэн. Тэгээд одоо бол хараахан яг нөгөө хүүхдтэд зааж эхлэегүй байна. Тэгээ хүүхдтэд зааж бол эхлэегүй байгаа. Эх орондоо ингээд их хэлээ сурах нь гадаад орчинд монгол хэлийг сурахад ингээд жишг хөтөлбөр бас тэр болгон таарах боломжгүй болов уу гэж бодож байна. Тэрэн дээр бид нар хамтран ажиллаад саналаа солилцоод цаашдаа сайжруулад явал болохгүй гэх газар байл гэж бодож байна. Тэгэхээр жишг сургалтын хөтөлбөр батлагдсан тийм ээ. Энээс өмнө та бүхэн бол одоо өмнө нь бол одоо монгол хүүхдүүд хичээл зааж исэн. Хичээл орж исэн. Тэгэхээр бол одоо бид нар бол цаашид нэг бариад явах тийм хөтөлбөртэй болчлоо. Энэ хөтөлбөргүй байхад хөтөлбөр батлагдаг байхад та бүхэн одоо ямар чиг шугамар хичээлийг заадаг байсан бэ? За энэ тал дээр би ярив. Би майдр холбооны дэрэгдэх Монгол сургуулийн багш. Манай майдр холбоо 2008 онд байгуулагдсан одоо Герман холбооны бүгд найрамд Герман улсын албан ёсны зөвшөөрөлтөй ашигын бас байгууллага байдаг. Бид монгол хэл соёлоо Герман улсад сурталчлах зорилготой байгуулагдсан ийм байгууллага байгаа. Тэгээд 2008 оноос хойш одоо хүүхдүүдэд хэл зааж эхэлж байгаа. Одоо тасралтгүй 10 жил яасан. Энэ жил 10 жилийнхаа ингээ ойн босгон дээр энэ танаа нэвтрүүлэгт өргөсөндөө маш их баяртай байна. Тэгээд сэтгэл зүрхээрээ тэнд ажилладаг одоо дэлхийн бүх их хэлээ заах гэж өгсөн чармааж байгаа. Өөрсдөө одоо цаашаа өөрсдийн ажилтаа мөртлөө тэр амралтынхаа нэг өдрийг тэр хүүхдүүдэд зориулдаг тэр багш нартаа одоо бас талархал илэрхийлье. Тэгээд энэ бид яа заадаг вэ гэхээр одоо өөрсдөө ингээд интернетээс янз бүрийн юм түүж аваад ингээд монгол хэлний сурагчдууд маань тэр болгон таарад идэггүй. Сүүлийн үед одоо манай багш нараас Америкийн 9 олд багш сурах хүчиг зохиосон байгаа. Мөн болортын багш 2 бас сурах хүчиг зохиосон байгаа. Мөн Шведийн инхтийн багш маань сурах хүчиг зохиосон байгаа. Манай Герман Штутгарт хотын одоо оюун төлхөр багш маань бас ном зохиосон байгаа. Тэгээд эдгээр болохоор яг арай давуу талтай байгаа. Одоо энэ Монголынхаа яг их хэлээрээ сурж байгаа хүүхдүүдээс тэгээд энэ болгоны ингээл өөрсдөө зохиогол явж байгаа. Одоо ингээд боловсролын хүрээлэн маань бид нартай нэгт холбоотой болж эхэлж байна. Тэгэхээр харилцан ингээд солилцоод өшөө сайн сурах хүч гарах байхаа гэж найдаж байна. Ер нь бол манай Америкт бол бид нар 2006 онд энэ сургуулигаа байгуулсан. Тэгээ анх ерөөсөө гол нь бол хамгийн төвшгөлж явах хүмүүс маань хинбэ гэхээр яг мэрэгжлийн багш нар тий бидэрт багангийн багш нар монгол хэлнийхээ багш нартай албан ёсоор ингээд энэ чиглэлийн багш нарыгаа урьж оролцоолоод урьж одоо ярилцлаганд оруулаад тэгээд энэ багш нар дээрээ сурж анхныхаа хөтөлбөрүүдийг гаргаж ирсэн л та. Мэргэжлийн багш нар уу? Мэргэжлийн багш нар. Тэгжээж л бид нар одоо яг нөгөө одоо шилэн Монголдо байгаа баг боловсролынхаа стандарт хөтөлбөрөөс бид юуг нь авах ёстой юм. Энд байгаа хүүхдүүдийнхээ аль насны дээр нь яаж онцлогоор нь ямар одоо чиглэлүүдээр цааш нь явуулах вэ гэдэг энэ дээр. Тэгээ ер нь бол бид нар яг тэгж барьж явж байгаа л одоо ингээд яг төр одоо улс орноос маань бас энэ барих ёстой хөтөлбөр гараад ирж байгаа. Тэгээд одоо нэг үндсэндээ зүрх сэтгэлээрээ тэгээд өөрсдийнхөө санаачлагаар энэ хэл соёлын байгууллагуудыг бид байгуулж явж байгаа. Бидний үндсэн зорилго бол их хэл соёлоо үр хөвгтөө өвлөж үлдээхээс гадна их орон сурталчлана гэдэг бас их жохол зүйл. Тэгээ энэ дээрээ бид нар ингээд ажиллаад ганц их хэлний сургалтууд бол явуулдаггүй. Энээсээ гадна бас нөгөө хүүхдээ нааш нь их хэлээ сурах сонирхлыг төрүүлэхийн тулд сонгон чиглэлээр одоо янз янзын бас сургалтууд Монгол бүжгийх тэгээ морин хуур гих мэтлэнгээр шатар одоо юу юм тоо энэ чиглэлүүдээр сургалтуудыг явуулж өнөөдөр хүрсэндээ тий. Тэгэхээр хэлийн чандах монголчуудын зөвлөл төрийн бос байгууллагаас нэг судалгаа гаргасан байсан тийм ээ 16 оронд 1500 гаруй хүүхэд одоо амралтын 2 өдрөл монгол хэлний хичээлээ заалагдгаа гэж. Тэгэхээр би хинээс асуумаар байна. Туяа доктороос. Тэгэхээр ер нь гадаадд манай бүх гадаад улсууд ер нь
одоо хөгжилтэй өндөр орнуудад монголчууд ихээр амьдардаг орнуудад энэ мэргэжлийн монгол хэлний багш нарын хүрэлцээ байна уу тийм ээ? Ер нь бол одоо гадаад одоо энэ саяны хоёр хөтөлбөр ингээ хэрэгжээд эхлэхэд заагаад явах багш нар орчин нөхцөл боломж ер нь байна уу? За баярлалаа. Нэгдүгüүрт нь би тэр хөтөлбөр сурах хичээл дээр нэг хоёр тодруулах хийгээд. Тэр жишг хөтөлбөр бол өөрөө монгол хэл соёлын юм. Сая нэмсрэн багшийн хэлж байгаа яг тэр өөрөө хэл бол соёлын гол тээгч мөн. Гэхдээ түүх, урлаг энэ гэсэн тэр бас хэсгүүдтэй. Тэгээд жишг гэсний учир нь бол тэр ялгаатай байдлыг харгалзаж боловсруулах боломжтой байдлаар гээд одоо төрийн захиргааны боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын бодлого бол өөрөө тэр жишг гэдэг үгэн дотроо явж байгаа гэдгийг бид нар аягүй сайн анзаарах хэрэгтэй. Хоёрдугаар зүйл бол цахим сурагч байна тийм. Цахим сурагчиг бол одоо яг үнэндээ нөгөө энэ их техникийн эрен үед те технологийн эрен үед ер нь бол яг онлайнаар сурах тийм веб суурьтай цахим сурагчиг. Сая манай бид нар яагаад энийг ер нь цахимаар хийх нь илүү оновчтой юм байна гэж энэ хиттэйгээ ярилцаад те шийдвэр гарсан гэхээр манай багш нар өөрсдөө тэнд ингээд 10 хэдэн жилийнхаа хүч хөдөлмөрөөр гаргацсан хэвлэмэл сурагчдууд ингээд тараагдаад яваад байна нэгдүгээрт. Хоёрдугаарт нь бид нар яг Монголоос тэр одоо бүх улс орнуудад байж байгаа ерөө хэвлэмэл сурагчдыг нэгдсэн югаар явуулна гэдэг бол аягүй хэцүү болчиход байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн хүртээмжтэй хамгийн хурд ингээд веб суурьтай гэдэг маань одоо та нар мэдэндээ шууд одоо компьютер тоглоом тоглож байгаа юм шиг чеклэл буруу бол буруу гэж гарч ирээл зөв хийчих юм бол зөв гэсэн чек гарч ирдэг ч юм уу хүүхд өөрөө өөрийгөө сорих боломжтой гэдэг ингээд нэг нэлээд технологийн төвчлүүдийг ашиглах гэж оролдож ингэж хийсэн зүйл аа. За тэгээд одоо үндсэн асуудал болохоор багш нар байна тийм ээ. Тэгэхээр ингийн тулд бид нар тэр нэг жоохон тоо баримтыг сөхөх хэрэгтэй болж байгаа. Нэг нүгөө хэлэхэд одоо жишээлбэл бид нар гадаад улс оронд амьдарч байгаа хүн амын Монгол иргэдийн тоо тийм ээ. Дээрэс нь яг хүүхдийн тоогоо наривчилж гаргаж ирж бол чадахгүй байна. За иргэдээ бол 130 гаруй мянга гэх тийм ээ. Одоо хамгийн сүүлд энэ хэд маань бэрлэнд уулзсан тийм ээ. Тэгээд хийж ин хүүхдийн тоо бол гарахгүй. Тэгэхээр саяын одоо багшийн тоо гэхэд бүр их хэцүү болох нэ. Боловсролын хүрээлэн өөрөө судалгааны чиглэл барьж идэгийнхаа хувьд хоёр одоо их сурвалжаас мэдээлэл цуглуулад үзсэн. Нэг нь бол 18 оны 4 сард Берлингийн уулзалтнаас нөгөөх нь бол сая одоо багш нарын маань хэлсэн тэр сургалтын явцад багш нараас ингээд ирэхээр зэрэг жишээлх юм бол манай бид хэдийн одоо хамтарч зохион байгуулсан сургалтанд бол 5 6 орны 10-аад багш орж байна. Тэрэн дотор бол яг багш мэрэгчлийн бол бас нэлээд хэд байна. Монгол хэл уран зохиолын багш бол цөөхөн байна. Одоо ганц 2 байна тийм ээ. Багш мэрэгжлийн биш. Жишээлбэл дизайнер ч гэдэг юм уу, сэтгүүлчээс багш болсон ч гэдэг юм уу те ингээд байна. За нэгдүгээр, хоёрдугаар Берлинд одоо үйл ажиллагаа явуулж байгаа 5 одоо хэл соёлын сургалтын төвийн төлөөллөөс ингээд судалгаа аваад үзэхээр тоо статистик цуглуулад үзэхээр зэрэг юу харагдчихэв гэхээр 20-од багш байна тэр сургалтын төвүүдэд тавууланд нь. За тэн дотроос жишээлбэл 6 гэсэн тоо бол гарсан. Тэр нь бол яг бүр багш биш мэрэгжлийн хүмүүс байна. За монгол хэлний мэрэгжлийн багш бол бас нэг 2 3 байна тий 20-оос штэ. Тэгэхээр би энэ статистикуудыг яагаад хэлээд байгаа мэдээлэл авсан их сурвалжуудаа яагаад хэлээд байгаа гэвэл энэ дээр дандаа их сурвалжаас авсан гэдгээр нь л ашиглана. Түүнээс биш тэр гадаадд чинь тийм юм биш, ийм юм биш гэдэг утгаар биш. Энэ өөрөө биднэрт юу хэлж байгаа вэ гэхээр яг саяын манай багш нарын хэлсэн бид бор зүрхээрээ л явж байна тий. Одооноос ингээд дэмжлэг илүү их тийм чухал боллоо гэдгийг л нотлохоо олж ирж байгаа. Тэгэхээр одоо бид нар энэ одоо байдлыг яаж даван туулах уу тий цаашаа юу хийх үү гэдэг дээр яг одоо энэ чуулганы хүрээнд бид хэд бол нэлээд шийдлүүдийг гаргасан байгаа. Боловсролын мэргэжлийн байгууллагууд нь уулзаад. Тэгэхээр тэр асуулгууд биднэрт бас юу хэлсэн гэхээр бид хэд нэг ийм чиглэлээр мэдээлэл цуглуулсан. Нэгдүгээрт нь энэ дээр хэн их үүрэг хариуцлага хүлээх вэ? Бид одоо тэр үүрэг хариуцлагаа үүрья гэдэг ингээд дүгнэлтүүд тавиад тэгээд тэр Берлинд болсон 14 дахь чуулганы манад санал өгөхийг зөвшөөрсөн, асуулганд оролцохыг зөвшөөрсөн хүмүүсээс асуугаад үзэхээр зэрэг ерөөсөө эцэг эхчүүд хамгийн их үүрэг хариуцлагыг хүлээх ёстой гэдгийг нийт оролцогчдын 100% байгаа. Тэгэхээр энэ бол айгүй чухал зүйл хэлж байгаа байхгүй. Бид бэлэн байна, биднэрт туслаач тий. Сургалтын төвүүд бол өөрийнхөө ямиг хийгээ явж байна гэсэн байдлаар. Хоёрдугаарт нь бас их чухал зүйл яасан. Мэргэжлийн боловсролын байгууллагууд гэсэн. 3 дахь нь төр засаг гэсэн. Тэгэхээр бас тэнд их
чухал хүлээлт байна тийм ээ. Бид нар бол одоо төр захиргааны байгууллагуудаас илүүтэй мэрэгжлийнхаа байгууллагуудтай ажиллах нь чухал юм а гэдэг ийм юу байна гэж. Тийм учраас энэ одоо мэдээллийнхаа үр дүнг нэгтгэхэд бид нар боловсролынхаа үндэсний мэрэгжлийн байгууллагууд манай боловсролын яамны арья нэг 3-4 л байгууллага байна шүү дээ. Манай хүрээлэн байна. Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт байна. Боловсролын үнэлгээний төв байна. Манай 3 бүр 2-3 удаа уулзаад ер нь цаашдаа бид нар энэ хэрэгцээг яаж хангах вэ гэдгийг энэ багш нартайгаа бас ярьж авсан ийм зүйл байна. Хоёр дахь бид нарын цуглуулсан мэдээлэл бол юу вэ гэхээр хамгийн түрүүнд бид нар юу хиймээр байна вэ гэсэн. Тэгэхэд тэр эцэг эхчүүд тэнд бол 5-6 орны бас төлөөлөл байсан. Англиас нэг, Францаас нэг, Германаас тэ Шведээс тэгээд Америк бол нэлээд олон төлөөлөлттэй байдаг. Тэгэхэд тэд нар хамгийн түрүүнд одоо олон эренблээд үзэхээр саналуудыг эренблээд үзэхээр хамгийн нэгдүгээр хүүхдэд зориулсан зүйл хийгээч. Тухайлах юм бол сурагч солилцоо, зуны зослон хүүхдүүдийн хэл өөрөө нийгмийн үзэгдэл тийм ээ. Хэл соёл бол нийгмийн үзэгдэл. Тийм учраас нийгэмд нь авчрах хэрэгтэй гэдэг тэр санаа бол энд яваад байгаа. Хоёр дахь зүйл бол тэд нар багш нартай зориулаач гэсэн. Багш нартай зориулж юм хийгээч. Багш нараа дэмжих төсөвтэй байгаач тий төрнө гэд. Гурав дахь зүйл дээр нь бол одоо бусад зүйлүүд хэрэглэгдэхүүнүүдээр дэмжигч гэсэн. Гэх мэтчлэнгээр судалгаа мэдээллийн үндсэн дээр бид нар цаашид хийх ажлуудыг их тодорхой болгож бас чуулгандаа оруулахаар л бэлдээд байна л да. За тэгэхээр би өнөр баян багшаас асуумаар байна. Тэгэхээр та энэ хоёр хөтөлбөрийн талаар бол ер нь мэдж байгаа. Тэгэхээр энэ хоёр хөтөлбөр маань ер нь хөрсөн дээрээ хэрхэн буух бол та энэ дээр ер нь ямар саналтай бодолтой байгаа вэ? Тэгээд зэрэг юуны өмнө би нэг зүйл ярил л да. Ер нь аливаа үндэсний хэл гэдэг бол тухайн үндэстэн оршин тогтнох одоо нэг үндэс шүү дээ. Тэр үндэсний хэлний дархлааг хадгалдаг хэдэн хүчин зүйл дотроос хамгийн чухал хүчин зүйл бол хэрэглэгч. Өнөөдөр бол монгол хэлээр ярьдаг, монгол үндэсний одоо монгол хэлээр ярьдаг тийм одоо хүний тоо харьцангуй одоо цөөхөн хэрэглэгчтэй хэлний тоонд ордон шүү дээ. Тийм учраас бол тухайн хэлийг хэрэглэгч хүний тоо цөөрөд байна гэдэг бол үндэсний одоо аюулгүй байдалд бол айдалтай шууд холбоотой зүйл шүү дээ. Тийм учраас бол энэ хуучин бид Монгол улсад одоо нэлээд олон жилийн өмнө бол гадаадын хүмүүст монгол хэл заадаг тийм практик бол нэлээд хүчтэй байсан. Ягаад гэвэл зэрэг бас монгол хэлээр зөвхөн монгол үндэстэн төрдөгөө гадаадын хүн монгол хэлээр ярьдаг, монгол үндэсний сэтгэлгээтэй болох ийм одоо орчин бүрдүүлж байна шүү дээ. Гэтэл өнөөдөр бол юу байна вэ гэвэл монгол хүндээ монгол хэлээр заадаг тийм одоо орчин заашгүй одоо тийм бодлого өгүүлэгдэж байгаа учраас 2015 онд гарсан монгол хэлний хуулинд гадаадд байгаа монголчуудын монгол хэлний асуудал тавигдсан дөрөв одоо энд ярьсан. Тэгэлэр бол энд би юу гэж хэлэх гэж байна вэ зэрэг бол нэгдүгээрт энэ гадаадд байгаа монголчуудад монгол хэл заадаг харьд байгаа монголчуудын хэлний асуудал ярихын тулд энийг одоо асуудал болохоос өмнө гадаадд гарч ажилладаг монголчуудын тоо бас төр засгаас ч гэсэн бодлогын хувьд бол энийг анхаарах хэрэгтэй. Монгол улстай хангалуун сайхан амьдрах, ажил хийж амьдрах, дэлхийн одоо улс орнуудад одоо тэр очсон байгаа улс орнуудынхаа дайтай одоо сайхан амьдрах тийм бололцоог Монгол улстай бүрдүүлж өгөх юм бол гадагшаа явдаг монголчуудын тоо цөөрнө гэсэн үг. Одоо 1990 оноос хойш явсан монголчуудын одоо ингээд түрүүн одоо 130-аад мянган монгол хүн байна гэж байна. Зүгээр дээд дотор сурхаар очсон ч байгаа, амьдралын одоо шаардлагаар очсон ч байгаа. Тэгээд одоо ингээд 20-30 жил болчихсон тэнд очиод гэр бүл одоо ажил амьдрал хийгээд ингэчихсэн хүүхдүүд төрсэн байна. 20-од настай, 10 гэд настай хүүхдүүд одоо их хэлгүй болж байна гэсэн үг. Тэгэхээр монгол хэлээр ярилцдаг хүний тоо цөөрч байгаа учраас асуудал өрж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм учраас бол одоо юуны өмнө төр засгаас энэ хүмүүсийнхээ Монголд амьдрах энэ амьдралын хэв шинжийг дэлхийн жишгт хүртэл одоо сайжруулаач гэж ингэж хэлмээр байна. Хоёрдугаарт нь бол энэ гадагш хүмүүсийг одоо зөөчилдөг. Одоо дээд газраас ч гэсэн одоо манай хүмүүс эрх мэд бүхэн хүмүүстэй гэдэг шүү. Солонгост гаргаж өгнө, одоо виз гаргуулна, олон хүн ажилуулна гэдэг. Ийм ч гэсэн бас бодмоор юм шиг надад санагддээ. За нөгөө нэг зүйл бол энэ манай боловсролын хүрээлэн боловсрол соёлын тухайн яамнаас энэ гадаадд суугаа монголчууд зориулсан энэ хөтөлбөр гаргаж байгаа явдал бол би маш чухал зүйл гэж бодож байна. Энэ хөтөлбөрийн дагуу ингэж бодлогоор ингэж энийг дэмжихгүй болвол
зүгээр одоо тэнд байгаа 1-2 монгол хүн өөрийн санаачлагаар одоо би бол энэ хүмүүст баярлж байна. Энэ анхны одоо гадаадд гараад одоо энэ асуудал болж ирж байгаа учраас бол сайхан эх оронд санаачлагаар бол монгол хэл зааж эхэлсэн. Би 1914 онд бол Шведэд байгаа монголчуудад Шведийн манай одоо ажиллаж байгаа 2 багш монгол хэлний сурхуучиг хийгээд тэнд үзсэн л дээ. Тэгэхээр бол энэ юуг харуулж байгаа нөхдөд зэрэг бол тухайн оронд байгаа түрүүн одоо хэлсэн тухайн оронд байгаа ард түмэн ялангуяа одоо монголчууд ямар гэр бүлд ямар хүүхэд одоо өсч байгааг гэвэл одоо нэг хэлтэй ба нэг үндэстэй орвол хоёулаа монгол эцэг эх хоёулаа монгол байвал гэр бүлийн орчинд монгол хэлээ сайн сургаач. Хоёрдугаарт нь бол хос одоо соёлтой 2 өөр үндэстний гэр бүл байвал тэр нэгэн ч гэсэн одоо их хэлээр нь бол хүүхдээ сургаач гэдэг ийм юм. Нэг хоёрдугаарт тэр хүүхэд чинь эргэж ирээд Монголынхаа одоо Монголд амьдрах, Монголд одоо энэ хөрөнгө оруулах, оюуны хөрөнгө оруулах ийм зорилго тавьж иж сурна гэхээс биш тэндээ насан туршдаа амьдрах тийм хүн бол яг бай Монгол үндэстэн хүн Монгол үндэснийхээ хэлийг сурч яана гэж ингэж ойлгоно шүү дээ. Тийм учраас бол хэрэглэгчийн тоо олон болгохын тулд л ингэж байгаа юм. Хоёрдугаарт нь бол тэр гадаад байгаа хүмүүс ядаж одоо ярьж сурахаас өмнө цаашдаа одоо Монголд ирж амьдрах гэж байгаа бол үндэсний хэл сэтгэлгээнд сурах гэж байгаа бол уншуулт сурах. За нэг хоёрдугаарт бол тэнд нь зохиомл орчин монголоор ярьдаг зохиомл орчин гаргамаар байна л да. Жишээлбэл одоо энэ туршлага байна. Америкт бол одоо тэр зуны сургууль хийж байна. Цэцэрлэг байгуулж байна. Наадам зохион байгуулж байна. Энэ одоо игээр бол үндэсний сэтгэлгээнд үндэснийхээ одоо бахархах тийм үзэл төрүүлэх юм бол орчин бүрдэн шүү дээ. Ийм төлөө юм ийгүй бас хийгээсэ гэж ингэж бодож байгаа. За Хөшөл дээр нэг юу баримт нэмээд хэлчихв. Илүү сонирхолтой байж магадгүй. Жишээлбэл манай сая сургалтын үеэр би тэд багш нартайгаа ярилцж байхад манай Германы багш нарын кейс байгаа тий. Монголч одоо жишээлбэл олон соёлд гэр бүлийн тухай сая айгүй чухал асуудал багш хөндөж байгаа байхгүй. Тэгэнгүүт Герман залуучуудтай суусан манай монгол эмэгтэйчүүд за хүүхдээ хүмүүжүүлэхийн тулд би танаа хэлийг сураад танаа их оронд амьдрахаар чи бас манай соёлд суралцаач гэгээд манай тэр Штутгартын тийм Нюрнбергийн эрдэм сургууль дээр Герман аавуудад монгол хэлийг зааж байна. Хэрэглэгчийн тоо олон бол энэ нэмэш гоё кейс байна. Хоёрдугаарт нь бидний төрөүний цуглуулсан нөгөө мэдээлэл дээр хамгийн олон 100% санал авсан дүгнэлт юу байсан бэ гэхээр гэртээ монголоор ярих ёстой эцэг эхчүүд гэдэг зүйл байсан. Тэгэхээр тэр бол мэдээж хэрэг нэг соёлт гэр бүлийн тухайд ярьж ш. Олон соёлт гэр бүлүүд бол бие биенийхээ хэл соёлыг дэмжих тухай асуудал яригдаж байна тийм ээ. За тэгэхээр Хилийн чанад дахь монголчуудын зөвлөл төрийн бас гол удирдах зөвлөлийн гишүүн амар ясгалан. За мэрэгжлийн хүмүүс зөв шийдэлтэй сайхан юм ярьж байна. Ер нь бол манай Хилийн чанад дахь монголчуудын зөвлөл төрийн бас байгууллага маань энэ их хэл соёл монголоороо бахархах үндэсний үзэл энэ талаар бол одоо сүүлийн 4 жилд урлаг соёл спортоор дамжуулаад маш олон арга хэмжээ авж байгаа. Энэ дэлхийн монголчууд хөтөлбөрийн хүрээнд энэ дээр бол одоо ер нь мэрэгжлийн боловсрол дунд баг боловсрол яригдж байгаа. Гэхдээ энэний өмнө сургуулийн өмнөх боловсрол насны тийм ээ хүүхэд төрөөл энэ монгол хүн бол аль эсвэл одоо холимог гэр бүлээс гарсан иргэн бол одоо ээжээ гээд ааваа гээд хинээр одоо англиар ярих уу, германаар уу, солонгосоор уу, хятадаар уу энийг бол одоо монгол хүн бол монгол үндэсний үзэлтэй монгол эх орн оон гэж боддог. Үнэхээр энэ үр хүүхдээ одоо дэлхийн одоо энэ глобалчлж байгаа одоо энэ нийгэмд бол одоо хосло хэлтэй одоо өнөр баян багш одоо сайн ярьж байна. Одоо 2 3 хэлтэй, 4 хэлтэй, 5 хэлтэй энэ дэр үндсэн их хэлэн мэджээж цаашаа одоо дэлхийн улс орнуудын туршлага бол цаашаа гадаад хэлээ сурах, англи хэлэн, герман хэлэн сурах үндсэн нь болж байна. Их хэлээ сураагүй, их хэлээрээ муу ярьдаг хүн бол одоо үнэхээр тэр хэлээрээ яриад тэр цаантлын хүнд болж ийн гэсэн үг гэж ойлгож байгаа юм. Ерөөсөө төрөөл одоо англиар ярьсан хүн бол тэр тухайн орны одоо жишээлбэл Америкт өсөж байгаа тарнж байгаа хүн бол Америкийн соёл иргэншлэр тэр монгол сэтгэхүй, монгол дархлаа тэр Америкаар яриад сэтгэхэд явж байгаа хүнтэй бол ярихад
Дараад нь бол одоо баг дунд их дээд сургуулийн бос төвшний академик тийм монгол хэл судлалын юм зааж ээж одоо тэр хүнд монгол хүн болгоно гэдэг чинь хэцүү байхгүй. Тийм учраас энэ манай төрийн бус байгууллага бол одоо энэ урлаг соёлын арга хэмжээгүүдээр одоо энэ залуу эцэг эхчүүд одоо нэг 27-8 жил болчлоо Монгол бүтэн үе гараад ирлээ. Энэ монголчууд маань. Энэ 200 мянган монголд албан бус тоогоор байгаач одоо энэ дээр бид нэр одоо цахим бүртгэл иргэдийнхэн бүх тоо хэдэн хүүхэд сурж байгаа, хэдэн хүүхэд их хэл хэрэгтэй байгаа. Энэ минь бүх судалгаа хийгээд ингээд өнөөдөр явж байгаа. Өнөөдөр чуулах гад, өнөөдөр төр засгаас бас гадаад байгаа монголчуудыгаа бас сайхан харж үзэж байна. Өчнөө олон програм байж байна. Тэгээд бол яг хуу үнэхээр энэ их хилийн сурахад бид нэр эцэг эхт нь гэр орондоо төрөөл эцэг эхийн үүрэг хариуцлага гэж байх ёстой. Үнэхээр бас өглөө гараад ажилдаа яваад эцэг эх нь тийм ээ амьдралын шаардлагаар ингээд ажиллаа хийдэг, сурдаг, явдаг одоо энэ гадаад амьдарч байгаа монголчууд маань үр хүүхдээ одоо ингээд анхаарал халамж тавьж л байлгүй яг энэ чинь одоо хүн юм чинь. Гэхдээ монголоороо ядчил гэртээ монголоороо ярьдаг. Одоо хэн багш ярьж монголоороо ярьдаг ийм байх хэрэгтэй. Манай аврал өсгөлөх ярьж л жишээлбэл одоо Монгол наадам гэдэг тийм ээ. Монгол наадам дээр ч бол яг одоо яг тэнд чинь бол яг монголоор амьсгалж байгаа байхгүй юу. Тэ. Тэгээд тэн дээр чинь манай монголчууд чи өөрсдөө үндэснийхээ хувцсаар, үндэснийхээ соёлоор, урлагаар, спортоор одоо тэнд чинь бүтэн ийм өдөр амьсгалж байна. Тэгэхээр энэ Монгол наадмыг бол төр засгийн бодлогоор яг одоо дэмжих асуудал бол маш чухал байна. Тэгэхээр энэ хүндэтгэлийн үйл ажиллагаагаар дамжуулж монгол хүн өөрөө бахархах, би монгол хүн шүү гэдэг тэр сэтгэлгээ суувал эргээд нөгөө монгол хэлээ сурах тэр өсөл ирэмнэл нь илүү гарч ирнэ гэж бид ойлгодог л доо. Тэгэхээр танай байгууллагаас гаргасан судалгаа 16 оронд 1500 гаруй хүүхэд 2 өдрөөр хичээлдэг гэж. Энэ хэдэн онд гарсан судалгаа вэ? Энэ манай боловсролын хорооноос өнгөрсөн жил гаргасан судалгаа. Өнгөрсөн жил 2017 он тийм ээ. Ер нь бол 1500-аас 2000 гэж байгаа. Яг үндсэн тоо. Тэгэхээр өчтөрхөн сая энэ 7 хоног сая бас 17 дахь оронд маань Нидерландад бас их соёлын төв маань бас байгуулагдсан нээлттэй хийсэн байна. Тэгэхээр монголчууд бол нэлээ олон оронд ажиллаж амьдарч байгаа тийм ээ. Тэгэхээр яамнаас одоо яам төр засгаас гэдэг юм тийм ээ. Ер нь энэ орны тоог цааш нь өсгөх. За тэр 7 хоногийн 2 өдрийн одоо ядаж 3 4 байл гэдэг юм уу тийм болгох тийм арга зам байдаг юм уу? Тэр талаар ер нь авч харагдуулж байгаа арга хэмжээ байна уу? За тэгэхээр яг энэ хилийн чандад байгаа энэ сургалтын төвүүд маань яг гадаадд байгаа хүүхдүүд бол үндсэн сургуулийнхаа зэрэгцээгээр амралтын өдрүүдэд л энэ монгол хэл соёлынхаа сургалтанд хамрагдаад явж байгаа. Тэгэхээр цаашдаа бол зүгээр боловсролын яамнаас гадаад хэргийн яам хоёрын хамтын ажиллагааны дүнд бид юг илүү их сайжруулахыг хүсэж байгаа. Тэгэхээр гадаадд хилийн чандад байгаа элчин сайдын яамдуудын бас яг энэ монгол хэл соёлын орчныг бүрдүүлэх энэ сургалтыг бас энэ элчин сайдын яамдын дэргэд энэ одоо бас хамтарч явуулах энэ чиглэлээр бидэрт бас ажиллах боломжууд байна гэж харж байгаа. Тухайлбал одоо монгол ахуй соёл, монгол гэр тэр доторх бүх одоо хэл соёлтой холбоотой Монголын тийм ээ энэ уламжлалт, тоглоом бүх зүйлүүдийг бас элчин сайдын яамдын байран дээр хүүхдүүд ирж суралцах энэ боломжуудыг нэлээд өргөжүүлэх хэрэгтэй байна гэсэн юм дүгнэлтийг хийж байгаа. Яг энэ хилийн чандад ажиллаж байгаа сургалтын төвүүдэд тулгардаг нэг бэрхшээлтэй асуудал бол байр суцны асуудал байт юм лээ. Тэр тухайдаа элчин сайдын яамдууд маань бас хамтраад энэ гадаадд байгаа монгол хүүхдүүдийнхаа сургалтын үйл ажиллагаанд дэмжиж явах юм бол бас нэлээд боломжууд байна гэж ингэж харж байгаа. Энэ чиглэлээр ч гэсэн бид нар бас элчин сайдын яамдууд руу тодорхой чиглэлүүдийг хүргэсэн гадаад яамны бас ийм ажлууд бол хийгдэж явж байгаа. Тийм. Тэгэхээр энэ маш чухал асуудал байхгүй юу? Ийм учраас бол энэ гадаадд байгаа монголчуудад монгол хэл заах бол өнөөдөр энд ирсэн хүмүүсийн ихэнх нь бол их хэдэн мянгаараа монголчууд байдаг газраас л энэ голдоо хүмүүс ирсэн байна л да. Энийг монгол хэл заах туршлага бол харьцангуй одоо бас хэдэн хүүхэд цуглуулад нэг газар сургууль байгуулад ингээд одоо ажиллаж байгаа энэ сайхан сайн дураа байгуулгаад тэрнээс гадна одоо цаашдаа манай боловсрол соёлын ухааны яамч гэдэг юм уу манай энэ боловсролын хүрээлэн юу анхаарах ёстой маань хүүхдээ зэрэг би сая зүгээр бодож байлаа. Гэр бүлийн эцэг эхчүүд зөрүүлсэн их хэлний сургалтын бас тийм одоо хөтөлбөр програм. Яагаад хүүхдээ зэрэг бол их цөөхүүлээ байгаа, 100 хүрэхгүй байгаа тийм хүмүүс амьдардаг тийм газарч байна. Өнөөдөр хүүхдүүдтэй монгол хэл заах тухай асуудал бодож үзээгөө мөртлөө ерөн зүгээр одоо ингээд урсгалаараа
өөр хэлтэй, соёлтой болчдөг ийм тохиолдол байгаа учраас бол энийг бас цааш бодмоор юм шиг байна. Нөгөө талаар ер нь гадаад хэлтэй хүүхдэд өөр одоо соёлтой болчихлоо шүү дээ. Тийм хүүхдэд одоо их хэлийн заадаг арга зүйн одоо тийм зөвлөгөө бол маш их өгөх хэрэгтэй байна. За энэ талаар бол Монгол Улсын боловсролын их сургууль, Монгол Улсын их сургууль бол гадаад хүмүүс заадаг сурах хүчиг тийм хийдэг тийм туршлагатай хүмүүсээс тэр зөвлөгөө өгөх, сурах хүчиг энэ төрийн бол бас зөвлөж харах ийм боломж бол бас байгаа юм. Нөгөө талаар бол би нэг сонин туршлага байдаг зүгээр тэр бол тухайн улс орны бодлоготой холбоотой. Жишээ нь Шведэд бол гадаадаас сурч байгаа гадаад иргэн хүүхэд Шведийн сургууль сурч байгаа бол заавал их хэлийн заалгадаг тэрэнд нь багш болж өгдөг тийм одоо сайхан энерэнгүй тогтолцоо байна шүү. Ийм боломжийн тогтолцоог бол бас судалж үзээ тэр гадаадд байгаа улс орнуудад бас энийг түгээхэд бас болохгүй арга байхгүй. Түүнээс биш одоо 100 хүүхэд сурдаг нэг 100 хүн байдаг тийм улс оронд тэрийг чинь бол одоо хүүхдээ сурах гал энтэнд аваачаал. Тэрнээс гадна гадаадд байгаа хүмүүс хүүхэдтэй монгол хэл зааж сургах гэж байгаа бол энэ зуны амралтаар ч гэсэн энэ Монголдо ирүүлж дадлах хэлгэж тийм чи орчин бүрдүүлэх хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхгүй бол зүгээр тэндэн заагаад бол их онцгой ач холбогдол бас өгөхгүй. Хэлийн чандах монголчуудын зөвлөлийн удирдлагууд өчигдөр уржигдөр Монгол Улсын ерөнхий сайд гадаад харилцааны сайд нартай уулзалт хийсэн. Энэ уулзалтын дээр бид нар яг энэ монгол хэл соёлын дархлааны асуудал үнэхээр одоо яг ямар төвшөнд байгаа гэдэг талаар бас бодтой мэдээллийг бас төр засгийн удирдлагуудад бас өгөх нь зүйтэй гэж үзээд энэ чиглэлээр бас мэдээллийг өгсөн байна. Тэгээ ерөнхий сайдын зүгээс бол ер нь бол одоо энэ монгол иргэн байх энэ одоо асуудал чинь өөрөө төр засгийн үнэхээр одоо улс үндэстний одоо аюулгүй байдлын асуудал юм аа. Тийм учраас энэ дээр одоо бодтой анхаарах талаар бол одоо ерөнхий сайдын зүгээс засгийн газрын зүгээс бол томоохон одоо бодтой арга хэмжээндээр төвлөрч ажиллая гэдэг дээр бол санал нэгдсэн байна. Түрүүн энэ хэлийн чандад байгаа хүүхдүүд үнэхээр одоо хамрагдалт нь жоохон бага байна гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ хамрагдалт яагаад бага байна вэ гэхээр нөгөө заал танхимын хүрэлцээний асуудал байгаа. Тэгээ өнөөдөр би өөрөө Шведээс ирсэн. Шведийн манд бас суухаар одоо шинээр томилогдсон элчин сайдтайгаа яриад сууж явахдаа ерөөсөө энэ байр танхимын асуудлыг хоёр улсын хоорондын соёлын харилцааны хүрээнд эсвэл хоёр хотын хоорондох соёлын харилцааны хүрээнд энэ заал танхимын асуудлуудыг бас шийдэх боломж байна гэдэг талаар бас ярилцсан. Өчигдөр их хурлын дарга ерөнхийлөгч одоо ерөнхий сайд нартай элчин сайд нар уулзахдаа бас энэ асуудлаар одоо элчин сайд нар чиглэл өгсөн байна. Би энд их олзуурч байгаа. Энэ чиглэлээр одоо маш идэвхтэй ажиллаарай. Тэнд байгаа байгууллагуудаа багш нараа одоо болцооны хэмжээгээр дэмжиж ажиллаарай. Энэ дээр бол дипломат төлөөлөгчийн газрууд эдгээр дэмжиж сайхан элчин сайдынхаа яам дээр одоо дэмжиж ажиллуулж байгаа элчин сайдын яамдууд бас байгаа. Одоо гэтэл бас цаана нь одоо яг энэ сургалтынхаа байгууллагуудыг сургалтынхаа төвүүдийг одоо дэмжих талаар бас жоохон хойрог ажиллаж байгаа байгууллагууд ч бас байна. Тэгэхээр энэ нэг төвшөнд очих тухай асуудал байна. Дээрээс нь өнөөдөр хэдэн хүн байгаа талаар одоо наривчлан судалгаа алга. Тэгтэл боловсрол соёлын ухааны яамч гэдэг юм уу эсвэл одоо хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, үндэсний хөгжлийн газар. За ингээд бас янз бүрийн газрууд маань мэдээллийн сан үүсгэнэ гэдэг ингээд юм талдаа баахан мэдээллийн сан үүсгэх тухай юм яриад явж байна. Тэгэхээр би энийг бас одоо шүүмжлэлтэй хандах юм бол энэ байна. Үнэхээр өнөөдөр бид нар хүнээ тоолох гэж байгаа, хүнийхээ асуудлыг ярих гэж байгаа бол нэг системээр нэг мэдээллийн сангийн асуудлыг ярих хэрэгтэй л гэж үзэж байгаа. Түрүү биднэрт маань угаасаа яг бид нар ярьж л байна шүү дээ. Гэр бүлийн орчин яагаад үнэндээ чухал юм бэ гэдэг. Тэгээд ингээд Монгол сургалтын байгууллагуудаа бас хүүхдийн тоо заримдаа байгуулагдсан эзэж цөөхөн байдаг л да. Яагаад гэвэл одоо бас эцэгчүүдийн маань ойлголт бас арай мөксгөн байна уу гэж харагдаад байдаг. Яагаад тэгэхээр эхлээл очихороо тухайн улс орныхоо хэлийг сурна гэж ойлгодог. Уул нь бол эцэгчүүд маань өөрсдөө их хэлийг нь хадгалж үзнэ. Угаасаа энд чинь нөгөө нэг боловсролын орчин, нийгмийн орчин гэдэг чинь тэр чигтээ ингээд хүрээлцэн байгаа учраас одоо би бол ээж аав нарт юу гэж хэлдэг вэ? Зүгээр л бүгдээрээ Монгол гэрээнийг төлөөлөд ингээд дүрслээд сэтгэлдээ дүрслээд хардаа. Тэр их тоон дээр чинь байгаа гэр бүл гэдэг энэ гэр бүлийн орчин л бид их хэлнийх нь орчноор нь наандаж ингээд эхлүүлвэл энэ маань одоо бас боломжтой юм аа. Үүнээс гадна одоо бас захим орчны асуудал гарч иж байна. Дөрөв дэх орчны асуудал тийм ээ. За тэгэхээр захим орчныгоо бас хязгаарлаад гэр бүлийнхээ орчин захим орчны хэрэглээнд нөгөө заяны яриад байгаа энэ бусад тий эх орноо сурч байгаа соёлын ном сурах хүчийг одоо энэ зүйлүүдийг бас хэрэглүүлэх энэ тал руугаа их анхаарал явбал
одоо ээж аав бидний үүрэг энэ дээр их жоохон дутмаг харагдаад байдгийн гэдгийг зүгээр явж байгаа бүх сургуулиуд байгаа газруудаас харахаар бас ажиглагдаад байдгийг. Энэ дэлхийн монголчууд хөтөлбөрийн хүрээнд энэ боловсрол, энэ одоо монгол хэл соёл энэ дээрээ төсөв зааж өгөх юм байна. Одоо манай нэг том хөтөлбөр байдаг. А биднэрт одоо энэ дээр одоо үнэхээр төсвийн заагаад өгч. Бид нар юм яриад байдаг сайхан юм зөндөө ярина. Төсөвгүй мөнгөгүй юм гарахгүй. Тийм учраас одоо бид нар үнэхээр өдөө хүртэл олон нийтийн байгууллагын одоо өөрсний хүсэл сэтгэлээрээ энэ Монголын ирээдүйн төлөө монголчлох, монгол үндэстнээ бэлдэх энэ гадаадад энэ юга дандаа өөрснөө хүчээр хийж ирэхэд өнөөдөр төр засаг маань үнэхээр бид нэр яг анхааралтай авч эхэлж байна. Одоо энэ чуулган дээр одоо маш сайхан асуудлууд яригдж энэ дээр бол маш их баяртай байгаа. За тэгэхээр түрүү өнөр баян багш хэллээ яасан. Тэр шивэдэд нэг хүүхэд байсан ч монгол хэлийг зарах тийм тогтолцоо байдгаа гэж. Тэгэхээр энэ талаар бас та бүхэн энэ яамны өдрөлгүүд бас бусад хүмүүс ер нь та бүхэн судалж үзсэн бусад орнуудад тийм ээ бусад сургуулиудад энэ тогтолцоог нэвтрүүлэх талаар та бүхэн бас судлан судалгаа бий. За. Тэг хүрээлэнгийн нөө цөглөөсөн мэдээллийн дахь хүрээнд аваад үзэхээр ялангуяа нэг хэл соёлтой одоо Аз соёлтой тийм ийм улс орнуудаас бид нэр Солонгосыг нэлээд харсан л да. Солонгос бол нөгөө 50-ад оны дайны үеэр маш их дөрвсөн, маш олон хүүхд өвчлүүлсэн тийм тэр хэмжээгээр ингээд тавьсан байдаг. Тэгэхээр одоогийн асуудал бол яг тэр сургуулийг ярьж байгаа учраас ийм жишээ бол байна. Жишээлбэл Япон байна тийм тухайн улс орнууд боломжийнхаа хэмжээгээр энэ асуудлыг шийдэж байгаа харагдаад байгаа. Өөрөө эн чинь даяаршсан нийгэм, өөрөө эн чинь нөгөө хүүхдийн эрхийн конвенцэд нэгдсэн орны хувьд хүлээсэн үүрэг хариуцлага нь баггүй. Хүүхдийн эрхийн конвенцэд хүүхэд бол наад зах нь бага боловсрлоо их хэлээр авах хэрэгтэй гэж байдаг. Тэр хүүхдийн эрхийн конвенцэд нэгдсэн улс орнуудын тухайд бол энэ бол өөрөө үүрэг хариуцлага нь болцсон байж байгаа. Шведийн тухай онцолж явах шиг байна. Ер нь бол би өөрөө Шведийн боловсролын яамны харьяа одоо олон улсын хэл соёлын төв гэж байгуулахад одоо бас их хэлний хичээл, соёл түүхийн хичээл бас давхар ордог. Тэгээ Шведийн засгийн газраас бол үндэсний хэл соёлын бодлоод бол онцгой анхаардаг. Энэ чиглэлээр бол 1960-аад оноос эхэлсэн ийм түүхтэй. Тэгээд жишээлбэл одоо нэг сургууль дээр 3-аас 5 хүүхэд, за магадгүй одоо 10 хүүхэд байж болно. Энэ хүүхдүүдэд монгол хэл соёл зөвхөн монгол биш шүү дээ. 170 хэлээр өнөөдөр хэл соёлын хичээлийг заагаа явж байгаа. Тэгээ энэ маань өөрөө бол юу харуулж байгаа нөхөр альва улс орон тийм ээ оршин тогтнохын үндэс бол их хэл. Тэгээ Шведийн сургуулиудын нэг онцлог одоо манай хүүхд бас Шведийн сургуульд явдаг. Надад юу гэж загтгүй гэхээр та гэрийнхээ орчинд та хоёулаа монгол аав ээжтэй байна. Тийм учраас гэрийнхээ орчинд л одоо монголоор сайн яриарай. Тэгэх юм бол таны хүүхэд Швед хэлээр төдий чинээ маш сайн ойлгоно гэсэн ийм л зарчим баримталтай. Америкийн хувьд бол одоо бид нар бол Америкийн нэг Арлагтай хотод байдаг. Арлагтай хотын маань 10 жилийн сургуульд одоогоор 499 хүүхэд суралцж байна. Статистик тоогоороо. За тэгэхээр энд суралцж байгаа хүүхдүүдийн асуудал дээр манайд энэ Америкийн нэгдсэн улсын нийслэл Монгол сургууль маань Арлагтай хотынхоо боловсролын газарт манай хүүхдүүдийн бид нар одоо их хэл нь 2 дахь жил болчиход байна шүү дээ. Гэтэл дунд буюу ахлах ангид ороод ирэхээр нөгөө хүүхдүүдийн гадаад хэлний мэдлэг гэдэг нөгөө хувийн ирэг дээрх статус байдаг байхгүй юу. Тэгээ өгөөдөөхэд энэ дээрээ их хэлнийх нь боловсролыг нь монгол хэлийг нь тэр гадаад хэлнийх нь гисэн одоо хамаагүй тэр кредитээр нь тооцож өгөөч гэдэг асуудлыг бас тавьсан байгаа. Тавиад бас явж ирсэн. Тэгээ одоогоор бол яг эцсийн шийдвэрүүд бол хараахан хүрч чадаагүй л явж байна. Тий. За мөр зүйл. За бид бол ийм маш чухал асуудал ярьлаа л да. Тэгэхээр би нэг ийм юм зүгээр боддتي. Өнөөдөр монголчууд цөөхөн гэсэн шүү дээ. Энэ гадаадд байгаа одоо энэ их хэл соёлоо одоо ингээд мартаж байгаа энэ ажиллаж амьдарч байгаа монголчууд хизээ нэгэн цагт Монголын амьдрал бол тэр орны амьдралтай адилхан болоод өөрийн эрхгүй Монгол руугаа татагддаг, ирдэг тийм хүмүүсийн тоо олон болоосаа гадаадд байгаа одоо хуваар амьдарч байгаа хүмүүсийн тоо цөөрөөсөө гэж би боддتي. Яагаад тэгж боддیں гэхдээ зэрэг бол үндэ бол энэ асуудал бол ер нь явж гадаадад хүн олон болоод тэнд очиод сууршилайвал монголчууд цөөхөн шүү. Үндэсний дархлаанд чинь бол энэ монгол үндэсний чинь хэл соёл бол мөхөх аюулд орно шүү гэдэг ийм юмыг бодож явах хэрэгтэй байгаа шүү дээ. Тийм учраас төр засагч гэсэн хүмүүсээ татах хэрэгтэй шүү дээ. Сайхан амьдруулъя, өндөр цалин өгье. Одоо ажлын одоо орчин сайхан бүрдүүлье гэж ингэдэг бодлого бол их чухал шүү. За Герман улсын хувьд болохоор манай
холбооны бүгд найрамд Герман улсад 7 сургууль байдаг. Тэгээ манай багш нар болохоор хоорондоо их нэгт холбоотой ажилладаг. Одоо жилдээ нэг удаа ингээ хоорондоо туршлага солилцоод ингээ явж идэг. Тэгээ бидний гол бэрхшээл гэх юм, нийтлэг бэрхшээл гэх юм бол нэгдүгээр байрны асуудал маш хэцүү байдаг. Эндээс төр засаг жоохон анхаарал төгчвөл болох элчин сайдын яамаараа дамжуулаад байр олоод өгчвөл маш сайн байна. Тэгээ хоёрдугаарт болохоор сурах хүчгийн асуудал их хэцүү байдаг. Тэрийг түрүүнд дурдсан байгаа. Гуравдугаарт гэх юм бол эцэг эхчүүдийн оролцоо маш сул байдаг. Энэ дээр бас төрийн бодлого оролцуулаад төрийн бодлогоор дэмжиж өгвөл бас их сайн. Тэгэхгүй бол яг манай сургуульд ирсэн хүүхдүүдээс ингээ Монгол гэр бүлийн хүүхэд ганц ч үг монголоор хэлж чаддгүй юм хүүхдүүд зөндөө ирдэг. Тэгээ бид нар хичнээн заасан боловч одоо юм сурахгүй байна гэдэг. Яагаад гэвэл тэр 1-2 цагт тэр хүүхэд яаж монгол хэлийг эзэмших орчин байхгүй болохоор тийм болохоор гэр орондоо одоо сайн монголоор ярьж ийм яа гэсэн сурталч гэсэн тийм бодлого явуулвал их зүгээр юм гэж бодож байна. Гуравдугаарт болохоор багш нарын маань одоо заа гаргын тал дээр маш дутагдaltaй байдаг. Ихэнх нь одоо мэрэгжлийн бас багш нар байдаг. Ийм болохоор одоо бид нар боловсролын хороо, боловсролын яам, одоо гадаад харилцааны яамд хандаад ядаж жилдээ нэг бидэрт ингээ улс улсаар нь ч юм уу одоо бүсээр нь ингээд нэг сургалт явуулж чивэл их сайн байна гэж. Энэ асуудлууд бол хамгийн гол бэрхшээлтэй асуудлууд байдаг. Тэгэхээр багшийнхаа хэлсэн дээр нэмээд хэлэхэд нөгөө өнөөдөр явагдаж байгаа нийт энэ 52 сургалтын байгууллагууд маань нийтдээ 120 гаруй багш нар ажиллаж байгаа. Тэгээ бид нар бас судалгаа хийгдсэн байгаа. Энийний бол 51% нь бол мэрэгжлийн багш нар явагддаг. Тэгээд үүнээс 20 одоо өөр бусад мэрэгжлээс өрн орж их хэлийг зааж байна. За тэгээ 30% нь бол ерөнхийдөө 29% нь бол одоо өөр одоо нэг багш биш мэрэгжилтэй улсууд хөвөрч орж ирж одоо бас зааж байгаа гэсэн санаах нь. Тэгэд багш дээрээс түрүү хэлсэн дээр их гэр бүлд нь энэ хэлний асуудлыг тавих асуудал. Гэтэл гадаадад амьдарч байгаа дийлэнх монголчууд гадаад орны дүрмийг их баримталдаг. Хууль дүрм бол энэ бол одоо бас хууль шүү дээ. За тэгтэл энэ хуулиа баримтлаад хүүхэд тань бас тэгж өсөж байгаа учраас тэр гэр бүлийнх нь орчинд эхлэлнийх нь одоо боловсролыг нь олгохын тулд өстөө нөгөө гэрийн дүрм гихчээр нь гэрийн дүрмдээ одоо гэртэл эхлэлээрээ ярьдаг. Тийм ээ? Гих мэтчлэнгээр гээд байвал бас нэг тэр хэлийн өгжөөж эх орн нь байна, соёлын нь байна, бусад юмар тий хамрагдах энэ бас оролцооч гэсэндээ бас ингээд нэмэгдээд ирэх юм болов гэж би бас харддаг. Одоо та бүхнийг амьдарч байгаа нэмж хэлэхэд манай хүүхдүүд маань ингээд зуны амралтаар ээж аваад дагаад Монголдо ирдэг. Тэгээд тэр ирээд нөгөө ирсэн мэдлэгээ ингээд цаашаа батжуулаад явах гэхээр ингээд явдаг тийм цуслан юу гэдгийг яг энэ гадаад хүүхдэд зориулсан тийм нэг цуслангийн нэг ээлж байдаг бол их сайн байна. Энэ асуудлыг. Тэгэхээр та бүхний амьдарч байгаа хотуудад ер нь хараад байхад одоо энэ гэр бүлийн орчин хэр байна. Одоо ээж аваад маань гэхэд одоо бид бүгдээ сая яриад байгаа шиг тийм ээ хүүхдтэйгээ монголоор хэр ярьж байна. Энэ тал дээр та бүхэн бас ажилласан баг, судалсан баг. За би бол яг өнгөрсөн жилийн үдээд өнгөрсөн жил 2 удаа Америкт очиод ирлээ. Тэгээд ер нь их сайхан залуу гэр бүлүүд байна. Залуу гэр бүлүүд маань хуучин бол одоо ингээл хамтаж умдаж амьдрал явдаг байсан бол одоо хүн болгон өөрийн гэсэн гэр бүлийнхээ орчинд яг өөр гэр бүлээрээ тий өрх айлаараа ингэж амьдардаг болсон байна. Өшөө дээрээс нь манай одоо сүүлийн 5 жил гарсан нэлээд томоохон өөрчлөлт гэх юм бол хүүхдүүдээ Монгол сургуультай авцаж ирдэг, төвдөө авцаж ирдэг болсон. Тэгээд тэр маань яаж гэхээр манад одоо сургуулийн өмнөх боловсролын 2-оос 5 насны хүүхдүүд маань өнөөдөр хамрагдаж байгаа нийт хүүхдүүдийн 50-60% эзэлж байна. Тэгэхээр нэгэсэндээ нөгөө эхлээ сургах асуудал дээр бас залуу ээжүүд маань анхаарад багаас нөгөөд хамруулад яваад байгаа маань их олзуурхтай, талархууштай санагдсан. Надад тал гэвэл Германы манай Мөнхен хотын од сургуулийн багш Мөнх жаргал маань одоо хүүхдийн соёл урлагийн наадам гэсэн юм санаачлаад хийсэн. Одоо 3 дахь жилдээ сая манай Берлин хотын Монгол сургуулийн багш нар маань ингээд хүүхдүүдийн наадмыг зохион байгуулсан. Тэгээ энэ бол маш сайн сурталчилгаа болсон. Хүүхдүүд маань маш идэвхтэй оролцоод үүнээс хойш ингээд эсэг эхчүүд одоо энэ Монгол сургууль хэрэгтэй юм байна. Хүүхдээ сургамаар байна. Одоо хаана яах вэ гэсэн ингээд хандлт арай илүү болж байгаа. Ийм болохоор зөвхөн сургалт гэдэг ахгүй Монгол хэл соёлоор дамжуулж хүүхдүүдийг ингээд эхлэлтэн татан оруулах. Тийм. Шведийн ван тусад бол одоогор бол нэг 2 сургалтын сайн дурын үндсэн дээр ажиллаж байгаа сургалтын байгууллага байна. Төгс үлэх төв, хос чигүүр төв гэдэг. Энэ 2 сургалтын төвийн хувьд бол бас харьцангуй олон хүүхдүүд явдаг. Төгс үлэх төвийн хувьд гэхэд өнөөдөр бол саяны авсан мэдээлэлээр бол нэг 120 гаруй хүүхдүүд бүртгүүллээ. Тэгэл дараа нь бол дахиад одоо хүүхдүүд үлдэж байна. Ягаад тэгэхээр одоо заал тамхины боломж багшийн хүрэлцээгүй байдлаас бол одоо бас хүүхдүүд үлдэж байна гэсэн юм асуудал яригдж байгаа. Тэгээд манай төвүүдийн хувьд бол зөвхөн одоо юу гэдгийг монгол хэл соёлоо заахаас гадна нөгөө төгөлдөр хуур, морин хуур одоо юу бусад нөгөө их хэл соёлоо дамжуулан монгол өв заншлаа сургах ийм сургалтуудыг бас зохион байгуулдаг. Тэгэхээр
одоо ер нь ингээд сургуультай, одоо сургуулийн төвтэй тийм ээ 17 орн байна. 17 боллоо гэж сая хэлсэн. Тэгэхээр одоо энэ сургуулийн төвгүй, сургуулгүй бусад орнууд яах вэ? Тийм ээ. Энэ дээр одоо ярьж байгаа бодлого. зүгээр энэ дээр нэг ийм санал байна. Чухал санал байна л да. Тэгээд сургуулийн төвгүй тэгээд монголчууд хэр зэрэг цөөхөн байдаг. Тэгээд амьдралын одоо ямар шаардлагаар очсныг мэдэхгүй зарим нь сурах, зарим нь бол одоо жинхэнэ албан ёсоор одоо ажиллах төрийн одоо ажилтнууд дипломат ажилтнууд ч энэ төр байгаа л байх л да. Ихэнх нь бол одоо тэр амьдралгаагаа сайжруулах гэдэг одоо ажиллаж амьдрах гэдэг тэнд очисон байгаа бол ер нь тэгээд олшрохгүйгээр л буцаж ирэх хэрэгтэй байхгүй. Энэ бол таны санааг бол ер нь ойлгоод байгаа тийм. Тэгэхээр энэ дээр хамгийн гол зүйл бол Монгол орныг төлөөлж Хилийн чандад сууж байгаа манай элчин сайдын яамдуудын бас үйл ажиллагаа соёлын одоо чиглэлээр хийж байгаа тэнд ажиллаж амьдарч байгаа иргэдтэй нөлөөлөх тийм ээ энэ ажлууд бол нэлээд чухал юм аа гэсэн энэ санааг хэлж байгаа. Хэдийгээр одоо зүүн хүн байлаа ч гэсэн их хүүхдүүдээ элчин сайдын яам дээр авчираад юм уу тэд нар үйл ажиллагаагаа явуулаад ах юм бол эцэг эхчүүд маань үнэхээр хүүхдүүдэд их л соёлыг одоо сургах ийм хүсэл эрмэлзэлж гэсэн нэлээд өөрчлөгдөх юм боломжтой. Энэ чинээгээрээ босор соёлын спортын яам бол яг босрын хүрээлэн дээр Хилийн чандад байгаа Монгол хүүхдийн сургалт судалгааны ийм сектор байгуулсан ажиллаж байгаа учраас цаашдаа энэ чиглэлээрх одоо багш бэлтгэх, сургалтын арга зүйг хөгжүүлэх, хэрэглэгдэхүүнээр дэмжих те энэ олон ажлууд бол нэлээд үе шаттай бас илүү өргөжөж явах юм боломж бол бүрдээд байгаа. Сая доктор. Энэ дээр эхлээд тоолчих хэрэгтэй. Хаана хүүхдүүд вэ? Тэрэн дотроос одоо боловсролын насны сургуулийн өмнөх боловсрал, ерөнхий боловсролын насны хүүхдүүд хэд вэ гэдгийг тоолох хэрэгтэй. Тэгэхээр саяын одоо зөвлөлийн санал бол айгүй чухал. Манай боловсролын яамч гэсэн яг боловсролын салбарынхаа хувьд нэгдсэн системтэй бид нар байхгүй бол үйл ажиллагаа бол яаж явуулах, яах их бол их бас бүрхэг болох гэдэг юм. Тэгээ тухайлах юм бол саяын миний дурдаад байгаа тэр статистик цуглуулсан үйл явцад оролцсон эцэг эхчүүдийн 78% нь сургуулийн насны хүүхэдтэй байсан. 78%. Тэгэхээр одоо үндсэндээ 22% бол тий тэр ажиллаж амьдарч байгаа юу одоо ажиллаж байгаа юм уу эсвэл сурж байгаа залуучууд болж таарч штэ. Тэгээд тэр 78%-ийн эзэлж байгаа хүмүүсийн дотор 41 нь бол хүүхэдтэй яг сургуулийн насны хүүхэдтэйс. Тэгэхээр энэ бол бас бага тоо шүү. Гэтэл 41 хүүхдийн хамрагдалтыг аваад үзэхэр зэрэг 50 хүрэхгүй байгаа. Одоо яг хэл соёлын тусгайлсан одоо манай сургалтын төвөдд ч юм уу тийм тэгэхээр түрүүн тэр хамрагдалтын асуудлыг бид нар бас яг нөгөө сургалтын үеэс хөндөдөөсөн асуудал тэгж тавьсан. Бид нар яг өнөөдөр ажиллаж амьдраад илүү их идэвхтэй байгаа орнуудаа илүү одоо механизм тогтоогоод тий тогтолцоо бий болгоод ажиллах юм бол нөгөө тоолж чадахгүй байгаа газрын хүмүүсүүд өөрсдөө ингээд нэгдэж орж ирэх боломж байна. Түүнээс энэчнээс бид нар тэр бүрнээд байгаа хэдэн хүн гэдэг бол их хийсэр болчиход байна. Ерөнхийдөө боловсролын бодлого, ер нь бодлого өөрөө нотлогоон суурилсан бодлого байх хэрэгтэй байна. Баримт дээр, нотлого баримт дээр тий суурилсан. Тэр утгаараа бид нар ингэж яриад байна. Тэгэхээр одоо тухайлах юм бол сая одоо манай мэрэгмийн мэрэгчлэлтний хэлснээр манай боловсролын яг мэрэгжлийн байгууллагууд нь манай эцэг эхчүүдэд ч тийм хүсэлтэй шүү дээ. Эднэртэй хамтрах юмсан гэдэг. Тэгээ бид хэд яг ингэж тойрч сууж агаад хамгийн түрүүнд энэ жишг хөтөлбөрөө дэмжийе. Тэнд бол одоо сая манай багш нар ингээ боловсронгуй болгоод явах ч гэсэн нэг наад захын стандарт минимум Монгол хэл соёл дээр тавьсан байгаа. Тэрийгэ дэмжиж жишээлбэл боловсролын үнэлгээний төв бол яг тэрийг дэмжсэн сорилын сан гаргая. Эцэг эхчүүд ч вэ, хүүхдүүд ч вэ ороод тэ жишээлбэл одоо энд зүрцсэн үгний утга юу вэ гэхтэл зөвийн дарахад л зөв гэсэн тохио өгч идэг ч байд юм уу те. Тэгээ багш бас нарийн андын юм ярьсангүй л дээ. Энэ судалгаанд нэг ганц юм нэмж. Энэ судалгаанд юу хэрэгтэй вэ гэвэл ийм судалгаа их чухал. Яагаад гэвэл зэрэг та энэ монгол хэлээ энэ хүүхдэд яах гэж сургаж байгаа юм. Үнэхээр монгол үндэснийхээс хэл соёлыг хадгалах гэж сургаж байгаа юм уу? Монголдо буцаж очиод ажиллах гэж та энэ хүн чинь Монголд амьдрна гэж сургаж байгаа юм гэдэг судалгаа бол ер нь судалгаа авахдаа гадаад байгаа хүмүүсээс бол тийм судалгаа авах хэрэгтэй байна. Та энэ насан туршдаа энэ газар амьдрах гэж байгаа юм уу? Хизээ Монголдо буцаж амьдрах гэж очих гэж байгаа юм бэ гэдэг ийм юм бас асуух хэрэгтэй байхгүй юу? Тэр чинь бол тэр бас монгол хэлний багшийн санаа дээр нэг юм хэлчихье. Би нөгөө л мэдээллийн нэг
системийн тухай л яриад байгаа байхгүй. Өнөөдөр талд бүгдээрээ л мэдээллийн тогтолцооны нэг платформ үүсгэх гэл ингээл үзээд байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээрс чинь яг нөгөө нэгдсэн тооч гарч ирдгүү. Талд янз янзын тоонууд яриад суугаад идэг. Тэгээ өнөөдөр нөгөө мэдээллийн сан гэдэг үг чи одоо бүр ингээд бүрээс хүн болгон ярьдаг болчихлоо шүү дээ. Би одоо төрийн байгууллагуудаар маш олон байгууллагуудаар явлаа. Бүгдээрээ л мэдээллийн сан ярьж байна. Мэдээллийн сан. Тэгтэл энэ чи өнөөдөр бас эргээд үн хүндгүй болж эхлэх гэж шүү дээ. Хүнээ тоолё гэж байна, сурагчаа тоолё гэж байна, багшаа тоолё гэж. Хэдэн иргэн байгаа мэдээ гэж. Тэгэхээр энэ мэдээллийн сан чи өөрөө нэг л системээр явах ёстой гэсэн ийм л агуулга байгаа байхгүй. Тэгжээж бид нар боловсролынхаа бодлогыг Хилийн чандад байгаа их соёлын дархлааны асуудлаа нэг нүдээр харах болцоо үүснэ л гэж хэлэх гээд байна. Би бас түрүүний нөгөө нэг энэ одоо байгуулагдсан байгаа 52 сургалтын байгууллага яаж одоо өшөө өргөжүүлж өшөө одоо монголчуудаа хүрэх вэ гэдэг асуудал дээр Америкт бол одоогоор 14 энэ сургалтын байгууллагууд байна. Энэ дотроос ингээ бүр цэцэрлэг аль биесээр бас явагдаж штэ. Цэцэрлэг нь тухай одоо Лос Анжелесийнхаа боловсролын газраас тодорхой дэмжлэгүүдийг бас аваад боловсролын газартаа их тоогдоод тэдний стандартаас одоо ингээд өндөр түвшинд бас хүрчихсэн. За тэгээд Денверих байна, Оклендийнх байна, Чикагогийн байна тийм ээ. Тэгээ одоо дараагийн ерөнхийдөө тавигдаад байгаа юм бол одоо Пенсильванид ч юм уу тийм ээ, Сиатлын сургуулийг нэмэх ч юм уу ингээд хүн амынхаа тооноос харагдаад бас яг энэ нөгөө сургалтын төвийн тоог нэмэх асуудал маань бид нар бас харилцан туршлагуудаа хуваалцаад зарим хүмүүс бас яаж яадгийг ингээд бас хамтраад ажиллаж байгаа. Америкийн хувьд бол ер нь энэ тоо өсөх хандлагатай харагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр би нэг асуулт асууя. Ер нь Хилийн чандад байгаа Монгол сургуулиудын тийм ээ албан ёсны бүртгэлийн статус шалгуур гэж ер нь байна уу тийм ээ? Одоогоор бол байхгүй тийм шалгуур. Бид нар яг энэ асуудлыг чуулгандаа оруулж ирж байгаа. Тэгэхээр манай яам болон хүрээлэнгийн маань хүмүүс бас энэ дээр байгаа. Одоогоор бол яг нөгөө тухайн улс орондоо шилэл сургууль гэдээ бүртгүүлсэн байгаа. Яг л Монгол сургууль гэдгээрээ. Жишээлбэл одоо Америкийн нэгдсэн улсын нийслэлдэх Монгол сургууль гэдэг тухайн орны статусаар төрийн бус байгууллагын эрхтэйгээр бүртгэгдээд явж байгаа байхгүй юу? Тэндээ. Тэгэхээр энд зүгээр нэг нэмээд мэдээлэл өгөхөд энд бол зөвхөн нөгөө Европ тэгээд нөгөө Америкийн төлөөллүүд болоод байна. Гэтэл яг манад бол нэг эрхтэй сургууль байгаа шүү дээ гадаадад Солонгост. Манай яамны бүр албан ёсны эрхтэй. За тэгэхээр тэрийгээ бол бид нар бас мартаагүй шүү гэдгийг ярих хэрэгтэй тийм. Энэ зүйлд заавчлах гэж. Зөвшөөрлийн тухайд бол ер нь нэлээд адармаатай байгаа. Сая та сонслоо тийм. Амьдарч байгаа улс орныхоо эрх зүйн зохицуулалтын хүрээнд тусгай зөвшөөрөл авсан төрийн бус байгууллагууд байна тийм. Тэгтэл одоо жишээлбэл эрх зүйн системийн хувьд бол бас ялгаатай бүлүүд байна тийм ээ. Манайх бол Германы бүл, Америк бол их газрын бүлүүд тийм, далайн бүлүүд энтергээд ийм болоод байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас судалж байна. Манайд бол жишээлбэл ямар одоо механизм эрх зүйн одоо зохицуулалт үйлчилж байна вэ гэхээр сургуулийн зөвшөөрлийг бол манай боловсролын яам өгдөг. Энэ бол боловсролын хуулийн одоо ерөнхий тодорхой заалтуудтай. Гэтэл яг одоо манай гадаадад ажиллаж байгаа хэл соёлын сургалтын сургууль гэдэг нь өөрөө оноос нь нэр. Түүнээс яг статус нь бол хэл соёлын төвүүд байна те. Тэгээд хичээллээд Монгол хэл соёлын төвүүд тийм эрдэм сургууль гэдэг нэртэй. Тэгэхээр эднэрийн маань одоо нөгөө юг гадаадад тийм юм явуулж байгаа, тийм үйл ажиллагаа явуулж байгаа тэр зөвшөөрлийг манайх хэмчээнээс өгчхөөр тэнцэнэ одоо бас яаж зохицох нь вэ? Магадгүй энэ бол гадаад харилцааны нэлээд томоохон асуудал. Сая эхлэлийн тавиад байна шүү дээ, тийм. Нөгөө соёлын харилцааны даа. Тэгэхээр энэ дээр бас Хилийн чандад байгаа сургалтын төвүүдэд ажиллаж байгаа багш нарын нийгмийн асуудлын асуудал байна. Энэ бол нийгмийн даатгалын асуудал. Тийм. Тэгэхээр энэ удахгүй 9 сарын 12, 13, 14-ний өдрүүдэд болох гэж байгаа Хилийн чандад дах холбоо төрийн бас байгууллагуудын 3 дугаар чуулга уулзалтын нэг салбар хуралдаан болох нийгмийн салбар хуралдаан дотор яг одоо энэ Хилийн чандад сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа сургалтын төвүүдийн багш нарын нийгмийн даатгал, нийгмийн одоо үйлчлэгэнд хэрхэн хамрагдах талаар бол бас бид нар бас нэг онцгой анхаарал тавьж ажиллаж байгаа шүү гэдгийг бас хэлье. Нэвтрүүлэг өндөрлөх шаардаа. За амар байсгаланда. За ер нь бол бид нэр бүх салбараар ярьлаа. Манай багш нар өнөөдөр энэ асуудал яригадаад за Монгол сургууль гадаадад одоо ийм сургууль ийм нэртэй албан ёсны ийм одоо туяа багш бол ярьлаа. Үнэхээр хэл соёл юуны юмд одоо төрийн бус байгууллагын югаар яаж байгаа. Энийг одоо нэг өнөөдөр яриад падгээд нэг сургууль байгуулах. Энэ бол дандаа манай монголчуудын өөрснийх нь хүсэл зорилгоор үүсгэл санаачлагаар өнөөдөр шаардлага нь болоод ингээд өдий хүрээд манай төрийн бус байгууллагын тус дэмжлэгээр манай салбар хороодуудаар
ингээд хэрэгжээд явж байгаа асуудал. Бид нэр энэ дээр одоо чуулах гээд яг энэ асуудлаар ярих гээд яг энэ асуудал яригадаад байж байгаа нь бол сайхан юм байна. Энэ бол дараа 20 жилийн дараа 30 жилийн дараа үнэхээр сайхан сургуультай, Монгол сургуультай, Монгол жижигхэн салбаруудтай юм бол. Тэгээ бид нэр тэндээ суусах гэж байгаа юм биш. Тэр иргэдийг үнэхээр одоо хэн багш маань ярьж байна тийм ээ. Монгол хэлтэй, боловсралтай хэдэн жилийн дараа үнэхээр манай иргэд бол одоо амьдралын байдлаар цагаачлаад байна уу? Боловсрол эзэмшгээд сурах гээд байна уу? Гарсан 200 мянган монголчууд маань өнөөдөр бүгдөө эх орондоо эцэг ихтэй, эмээ өвөөтэй нэг хүүхдүүд маань монгол хэлээр сурах гээд байгаа. Эндээ хизээ нэгэн цагт эргэж ирнэ. Монгол орныхоо хөгжил цэцгэлтэнд үнэхээр хөв нэмэр оруулнаа. Цаанаа байгаа ч гэсэн одоо хөв нэмрээ оруулаад явж байгаа. Мөнгө төгрөгөөрч байна уу тийм ээ. Өнөөдөр албан бус тоогоор бол одоо жилдээ 200-аас 300 сая доллар орж ирж байгаа асуудал яригдж байгаа тийм ээ. Үнэхээр ийм том үнэхээр Монгол эх орондоо хайртай шүү. Одоо манай энэ гарцсан одоо тэр нэрлэгдээд байгаа бас нэг сайхан амьдрал хөөгөө явцсан гэж байгаа улсууд чинь бол ардаа бас зөндөө одоо монголчуудаа тэжээгээд ингээд явж байгаа бас үр хүүхдээ сурах гээд энэ мэн дээр нь л одоо бид нэр одоо манай төрийн бус байгууллага бол энэ төр энэ ард түмнээ холбох одоо хамгийн найдвартай холбоос гүүрэн болж өнөөдөр ингээд 2 дахь чуулгана хийгээд одоо энэ дээр маш сайхан үр дүнтэй шийдлүүд гарах байхаа гэж найдаж байгаа. За. Яг үнэ одоо бид нэр амар баясгалан өгөн дээр би зүгээр нэмэх гэж. Тэгээд ерөн цаашдаа ирээдүйд монголчууд Монгол улсын төр засаг Монгол улсын одоо энд байгаа энэ одоо тэр гадаадд байгаа монголчуудаа энд амьдруулах сайхан орчин бүрдүүл тэрнийг татаасаа гэж би бодож байгаа. Яагаад гэж нөхдөд зэрэг тэр газар хүний газар орчин сайхан орчин бүрдүүлээд байх тусмал монголчууд тийшээ яваал байна гэсэн. Тийм учраас бол Монголдо одоо гадаадд байгаа монголчууд их нутагтаа эргэж ирж энэ их хэлний соёлоо одоо жинхэнэ утгаар одоо сураасаа л гэж ингэж бодоод байна. За мөксөж тавчаа. За би өнөр баян багш төрөнд маш сонирхолтой юу санаа төвшүүлжсэн. Энэ хүмүүс яагаад монгол хэл сурах гэдэг юм бэ? Ямар зорилготой байна вэ гэжсэн. Энэ дэр гэвэл би одоо яг манай сургуульд ирж байгаа хүүхдүүдийг ингээ харахад нэг 3 төрлийн хүүхдүүд байгаа. Нэг нь болохоор эцэг эхчүүд нь ингээ шахалтаар явуулсан өөрөө дургу явахгүй гэсэн. Хоёрдугаар талаар ингээ Монголд ажиллах гэсэн чинь монгол хэлээ мэддэггүй намайг багдмаа заалгаж авахгүй яасан юм бэ гэсэн яг тэр хүүхэд өөрөө хүсэж ирсэн тийм хүүхдүүд нэг хэсэг байдаг. Гуравдугаарх нь гэвэл сүүлийн үед залуу эцэг эхчүүд маань энэ монгол хэлээ ер нь хүүхдүүдэд сургая. Одоо эх орондоо ингээд бид нар буцах ёстой гэсэн ийм бодолтой хүмүүсийн одоо хандлага айгүй ихсэж байгаа болохоор ер нь бол цаашдаа бидний ажил нэлээд өргөжж ингээд дэлгэрэх байхаа л гэж бодож байна. Гадаадд ер нь одоо сурах гээд ажиллах гээд ер нь олон янзын хүмүүс очиж амьдарч байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхэд өнөөдөр одоо тэр Монгол сургуулийн төвүүдэд маань сургуулиудад маань тэр багш нар маань ажиллах тийм боломж нөхцөл нь одоо хэр байдаг юм бол орон орноос л хамаарах байх. Тийм шивэдийн хувьд бол бас харцангуй дөрөв нөгөө их хэл соёлын бодлогод хүндэтгэлтэй ханддаг гэдэг утгаараа бол одоо төрийн бус байгууллага сургуулийн төвүүдэд бол байр танхимын алдаж хөрөлцөө бол харцангуй гайгүй. Ер нь сайн гэж хэлж болно доо. Хүүхэд бол одоо ялангуяа их хэлээ төрлөг хэлээ бага насндаа илүү сайн сурдаг. Тэр утгаараа сургуулийн өмнөх боловсролын насанд нь бага одоо боловсролынх нь төвшөнд эцэг эхчүүд маань хэлээ сурах чиглэлээр нэлээд одоо бас гадаад орнд санаачлалтай ажиллаж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь боловсролын яам засгийн газрын бодлого бол мэдээж монголчууд их орондоо сайхан амьдрах энэ хөгжлийн бодлогоо бол хийгээд явж байгаа. Гэсэн гэдэж хүүхэд нас бол тэгээд өнгөрөх учраас яг энэ суралцах ёстой насанд нь сургуулийн төвүүддээ бид нар мэргэжлийн багштай байлгах, сургуулийн гэрүүлэгдэхүү сайн хөтөлбөртэй байлгах чиглэлээр бол дараагийн өнөөдрийн чуулганаар бол нэлээд олон асуудлууд бол хөндөгдөж 92 жил бид нар хийх ажлуудаа нэлээд ярилцах юм байна. За туяа доктор тавчаа. За тавчгаа. Хамгийн түрүүнд Хилийн чандах монголчуудад баярлалаа гэж хэлье. Мэдээж энэ улсууд бол асуудлыг гаргаж ирж бид бол хөдөлсөн. Гэхдээ хоёр дахь нэг зүйл бол энэ боловсролын парадигмыг бас бид нар харах хэрэгтэй. Дэлхийд дахны. Угаасаа энд яг одоо саяын багшийн маань хэлээд байгаа санаач гэсэн ингээд олон хэлний боловсрол бол өөрөө угаасаа ингээд явах гээд байна. Энэ манай юу бол тэрний л нэг салаам өчр байгаа байхгүй. Энэ бол өөрөө боловсрол судлалын асуудал. Гэтэл нөгөө талд бол нөгөө дангааршлын асуудал. Энийг бид нар бас нэлээд наривчилж сайн судлах хэрэгтэй. За 3 дахь миний хэлэх гэсэн зүйл бол тухайлах юм бол бид нар багш нартай зориулаад юу хийх гээд байна гэхээр сая одоо
багш нарын маань ингээ мэрэгжлийн бус монгол хэлний биш багш нар байна. Бүр юу ч одоо багш биш багш нар тий багш биш хүмүүс байна гэж байна. Тэгэхээр багшийн мэрэгжлийн ижлүүлэх институт бид хэд юу одоо илүү их тохирох боломжтой, яамандаа санал оруулаад боломжтой гэж үзэж байгаа гэхээр тухайлах юм бол монгол хүн бол тий дээд боловсралтай монгол хүн бол гадаад оронд их хэл соёлын анхан шатны сургалтыг бол явуулах бүрэн боломжтой. А тэрийг баталгаажуулъя. Сертификатжуулъя, гэрчилгээжүүлъя. Тэр боломжийг хайж институтлъя. За баярлалаа. За тэгэхээр бид бүхний урилгыг хүлээж авч студид хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Та бүхнийхээ ажилд амжилт хүсье. Эрхэм мэнд үзэгчдээ нийгмийн хэлэлцүүлэг шууд нэвтрүүлэг та бүхэнд хүрлээ. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай үзэгчдээ.